Энэ өглөө бид Монгол улсын соёлын гавьяа сэтгэлтэн Батбаяр гавьтай үзэгч та бүхнийг оролцуулж байна. Анхаараарай. Монгол улсын нийслэл Улаанбаатараас ярьж үзүүлж байна. Монголын радио телевизийн явуулын станц Эгэжинжин Скватрин талбайд байрлаж байна. Өглөөний мэнд төргий та сайхан уу? Баярлалаа. Танд болон энэ нөтүүлэгт ажиллаж байгаа бүх хүмүүс ямар та яг бидний үзэс суулгаа их мөзгч та бүхэндээ таны нөтүүлгийн нэрээс зуны өглөөний мэндийг өргөн төвшүүлээ. Яа би ус гайхаж байгаа юм. Гайхаж байгаа яг би хүлэн зөвшөөрч байгаа зуны өглөөний мэндийг хүргэе гэж. Энд зүгээр тийм Монгол төвний уламжлал над санагдаад байдгаан. Яагаад гэвэл монголчууд ерөөсө тэнгэрийн од гарыг ихэс нар сартаг ярь суусаар. Тэргүүрээ богино зайгаан дуудаж суусан болтон. Та бүхэн ч гэсэн өнөөгөө надтай ярьж байгаа. Нар биднийг сонсч байгаа. Би бүр онцолж хэлмээр байна. Энэ өглөө өлгөөтэй бяцхан хөвгтийн анхны нэмсгэл шиг манд мишээсэн. Өглөөний нар минь сайн байна уу? Өглөөний нартай гэсэн миний ард нь сайн байна уу? Хүлээн мэдлэмээр байна. За, маш их баярлалаа. Аха. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нэвтрүүлэгч гэдгээр нь бол манай үзэгчд сайн мэднэ. Аа, үүнээс гадна одоо Говь хянганд тулалдсан гэдэг уран сайхны кинод бас дүр бүтээснээр нь үзэгчд бас сайн санаж байгаа хаа. Та нар тэмээ өсгөр туссан. Тэмээ бол усгүйгээр хэдэн долоо хоног ч гэсэн явж чаддаг юм тань. Кинонд тулалдсан гэсэн тохиол манай үзэгч нэх мэдэхгүй баху. Говь хянганыг бол тоотой хэдэн хүмүүс мэдэх байх, нэг нарийн шиг мэдэхгүй баг. Тэр бол заавал нэг одоо брод мород хийгээл очоод тэгээд сэтгэл тэр тоглолтод байна гэсэн юм баггүй. Энэ бол маш их тохиолдлын тоглолтууд болсон. Өөр кино бол байхгүй. Ер нь зүгээр тийм киноны хувьд явал их байсан. Энэ зүгээр эндээс магадгүй ш миний нэг төрлийн арийн шин гарч ирэх ёстой юм шиг байдаг. Ягаад гэвэл 1967 онд Захны тусан цэглийн модсуул кинод ажиллаж байгаад Чунхарлаа өгшийнхан буянаар ирээд улсын багшийн дэс суулын кинодрам мянгад ороод шалгалт өгчөө тэнцэлчэл байж хад одоо нийслэлхүү киног найруулсан найруулагч Сахал Жамсран гэдэг байсан бид нэр Жамсран Жама найруулагч нэгэд намайг тойрогоо яваад гэдэг байсан. Яг л энэ хөвгттэй л би бол үнэхээр нэг хөдөөний нэг тийм ялтгансан нүдтэй сахилтгүй орж гарах нь мэддэхгүй. Яг л тийм нас байсан 20 хэд хүн настай. Тэгээ яг тэр үед бас нэг тийм хөвлөгдөг хөйл байсан урлагийн анги оюутнуудын 1-2 дугаар курсд бол одоо чатын тайзан юм кинонд бий дасан том өмгтөд явуулахгүй гэсэн тийм дүрэн байсан юм шиг байна лээ. Тэр нь баригдсан юм шиг байгаа юм. За тэгээд тэр дагуулч болсон юм уу? Сүүлд нь бүрэн бэх маань тогссон, сайхан дүр бүтээсэн, би тогссон бол тэгээд сайхан гаргаж чадаач үгүй ч юм мэдэхгүй. Тэгээд хөдөөний хэлэнг авьяасаа төшөглөл тийм л хөвгдөж байсан. Тэгээд жигжин дугаа нагнаа дэрж манай телегаас шилэнгсүрэн ч гэдэг юм уу? Дамдын гавьяат байж байна. Балжин юм Тэгэхээр шийднэр бол танд өрөдгөл байсан. Тэгээ хинч надад хэлээгүй хүрний би нэг тийм өөрийн хувийн хатуу хөлт байсан. Нэг л дэлгэцтэй байв гэж. А зөвхөн гоё ханганд ч нэг сони юм болсон юм. Сүмхөө найруулагч бидний тотно үнэгдэг. Тэгээ манайхын цирк хажууд байр маань чараг нэг айлын өрөөнд байсан. Айл өрөө ч юм уу нэг өрөө байрыг бидний эзгэнэ бидний гэрээ тэр айлд өгөөд. Тэгээд энэ хойд хэдэн 50 дугаар л гэж байсан тэр үед дэлгүр гэж байсан одооч байгаа аа. Тэнд нөгөө төр бас нэг далхсаагаар авахгүй явж ясан чинь сүмэн найруулагч тэнд явж байгаа. Тэгээ юу хийж ин яаж ин гэсэн. Гэхдээ яг ерөнхийдөө бол амраад байж байгаа найруулагч аа. Тэгээд манах цай маурд төрч манах руу орхи орё орё. Ороод ирэнгүүдийнхэн цаг танай дуучи. Тэгэл тойроо суугаад ярьж исэн чинь чи одоо ингэж дэмий тэнж ингэж гэрс гэж амраад явах юм. Би гоё ханган тулалцсны зургийг зүүн баянд авна. Чи зүүн баянд оч. Зургийн талбай дээр ажиллаад явж. Хамт бай гээд. Тэгээд тгий гээд. Тэгээд Оросын одоо тухайн үеийн зөвлөлт холбоотуулсан тухайн үеийн зөвлөлт холбоотуулсан ардын жижигхэн Ординский ерөнхий найруулагч Оросын төлөөс манайхаас сүмхүү найруулагч маань байсан. Ординский бол дайны үед бол командлаж явсан, дайныг мэддэг, бээр туусан тийм найруулагч байсан. Тэгээд орон нутгийн нөгөө төгтөч орж уулзчих дээ гэсэн ирдгүү би хүлээгээд ирдгүү шинэ 3 болдог. Унтаад гисэн. Тэгсэн чинь сэрэж ин тэгсэн чинь яасан бэ гэсэн чинь уу цаадах чинь сэдэн бол дарахтаа уулзсан. Тэр Европоос зөвлөлтийн улаан армиг манай одоо халахын голын хил хүртэл явхад бүх замын хутагнуудыг шинжилсэн Оросын Монголын хоёр генерал би нэрийг мартачих. Тэр генералуудыг та нар нэргүүч гэсэн оруулаарай гэж Сэдэн Балдар үүргэсэн байх тухай юм. Тэр хоёр хүмүүс үнэхээр гавь ятаа хүмүүс. Ягаад гэвэл төшин Японы хүмүүс бүгд энэ замын хутаг бас бүх юмыг хордуулсан,
олон одоо зэрэг олон салаа олон байлдагчд олон дарга нар одоо сангаа тудгаас сууж өгсөн түүхэн баримтууд биш үү юм аа нэ. Тэгээ тэр бүгдийг зөксөлсөн хоёр бас гэдэг. Тэр нэг зөвлөлтөөс Москвагаас би жүжигчнээ дуудчихад явж ин чи жүжигчний олмол гэж цаатах нэг жоохон дээрэнгүй ярьсан юм уу да. Тэр манер нэг жоохон шарын хөдөлгөөр би ч гэсэн жүжигчнээ авч явж миний жүжигч юм бол тэм гэд намайг ч тэнгэр тултал магтсан юм байгаа тийм. Тэр чи маргаш сургийн тал байдраа очиод юу юм шүү. Нэг полигоны генералын хувц өмсчээр юм. Тэгээ тэрэнд ороод өгөөрэй гэж намайг та гуйж байгаа хоггүй ярьж тий. Тэгээ яг уузаа тэгэл тгийгээд ингээд яваад тэгээ би нөгөө генералын формыг өмсчөд л одоо зүүн баянгаар явлаа. Тэгсэн хэдэн гоо өгчөд байгаа салддаг. Тэр нь яасан гэхээр зэрэг нэг шляпта үгэн бол бүр ирээд хүмүүс чи маршал тоглож байгаа үгүй хүн тоглож байгаа ч нэргүй тоглож ирсэн. Тэгвэл энэ нэргүй тоглодог тийм. Сүрдэнд ач билж юм аа манай телевизийн киноор гарч ирсэн шүү дээ. Тэгсэн чинь чи бол маршал тоглох хэрэгтэй. Чи маршал дэх айлах юм байна. Та яаж мэдж байгаа гэсэн чи шахан мэдлгүй явах үү. Дугуй цагаан шляпта том хүрэн хейтэ хөрөн үрдэн хаан дэлтэйж би тэр сүүлчийн сум тавьжээлээ. Сорын тал байдэр чичмэргээс ойж төрүүн удаа хоёр байрыг эсгэл эзлэх гэж бид хоёулах нь үлдчихээ давхарж харамж ийсэн. Тэгэхээр би мэдлгүй яах вэ. Тэгээ бүр ингээд садгүй. Тэгэхээр би сум дэвэжсэн. Өө шин дээр овц аах болш боли. Хүм бол марстай адилхан байна гэд ингээд ахын бүр ном сум харамж ийсэн өвгөн ярьж байлаа. Тгсэн сум байна гэсэн үг хэлсэн. Найтан ч гогдотой нүүр бутагч. Үш энэ Астер бататах. Батаах бататах. Тэгээд одоо хөрх юм тэгэл хүний амьдрал юм да юм нь одоо бүгдэрэг байхгүй болчлаа. Тэр ятрын асалбай маань явж ирсэн асалбай маань тэлэг очилч дөө. Тэгэл асалбай аваад хэр тавьж үзээд дараа би маршлын тухай кино хийхээр болоод маршл тогтмоор олчлоо гэж. Ингиж ярьж ирсэн сүлд нь намрын халуун өдрүүд гэж кинон дэр маршлын бүрд манай телевизийн долгор гэд найруулагч авахгүй. Одоо проп хийж үзчихээд уулын чамаар авмаар. Тэгсээрээс ингээд хаанаас нь ч их нарсан чи цаг үе үйл явдлаа уншаад байгаа юм шиг. Хаанаас нь ч их нарсан чи бүсгүүчд төвгүүдэд өгтлээд байгаа юм шиг. Чи бол телевизийн дэлгэцэн илүү юм бот өөрөө. Каноны дэлгэцэн биш юм байна. Тэгээд одоо канонд бол хэмээг авсан шүү дээ. Одоо яаж хийчихсэн ташгүйжиг авд ташгүйжээс үлд надад яаж лээс би тэрийг хүмүүс их адилхан гэж ярьдаг юм тийм байлаа. Надад бурхан юу өгсөн бэ? Тэ мэ? Ижи апын миний эрдэнэт бийг төрүүлсэн. Эрдэм номтой эдийн ажилтай төрөлтэй эдийн дааны алдартай гавьяатай явахыг миний багш нар хийсэн. Яа бурхан надад чи зүгээр л олон юм салбамгүй микрофон нь барь. Өтөлгүй өгчтэй л хэрэгтэй. Тэгэл тэр бурханы тэр замаар явсан юм шиг байна хэн тээ. Баярлалаа энэ цаа холор дайсан та бүхэнд баярлалаа. Өглөөний цаш хийсэн. Тийм ээ. Баярлалаа. За та. Та өглөөг ер нь яаж огцддаг вэ? Кофе ер нь хэрэг уух уу? Энэ ямар нэгэн тийм тусгай даалгавартай байгаа юм шиг үстэй өөрөө. Үгүй. Яагадгүй л миний өөрийн амьдралын хувьд нэг их дэлгэд байдгүй. Энэ тэнд ярилцах одоо сони мань ингээл зөндөл юм л ордоо штэ. Тэгэхэд тэр болгон хүн асуугаад байдгүй тийм асуултыг л асуугаад байх юм. Тэхээр зэрэг ямар нэгэн тийм судалгаа шинжилгээ байна уу? Би өглөө ян зургтдаг. Тэгтээ одоо тийм тусгай хоол унттай ач гэдэг юм уу өглөөний одоо тогтсон цайтай кофетай ач гэдэг юм уу эсвэл одоо нөгөө ахтай шаргал цай ач гэдэг юм уу эсвэл байх уу кофе ач гэдэг юм уу номтой би тэгж өгдөг. Би өглөө миний хамгийн өтөхтэй ажлаа хамгийн өтөхтэй зүг өглөө 4:30 минутаас 6 цаг үйдэг. Энэ хооронд байдаг. Би ямар нэгэн сценарий бичих гэж гэдэг юм уу томоохон үйл явдал хөтлөх гэдэг юм уу эсвэл одоо ялангуяа энэ хэдий их хэлсэнгүй би Монголын уст төвчөөр 24 банк сериатик санаачлаг гаргаад Монголын телевизийн театрын уран бүтээл 100 гаруй уран бүтээлч дараа тэр 24 банкд сериалыг хийж их тэр үед тэр бүсгүйч төвгүүд нэгтгүүлэг хөтчих гэдэг үед ингээд бодоо санаад болохгүй бүх юм нэг бий гэвэл 4:30-аас 6:30 хооронд дүүшин цогцох болох юм болж ирдэ. Уран бүтээлч хүний хувьд тэнгэрээс ирдэг миний тэр онгод сахиусын гэдэг юм уу тэр дуудлага бүхэн болоод тэр зэрэг ярддаг учраас би ихэнх хөгдөлтөд чил огцсон. Тэрс хүмүүс шиг одоо гараал гуйгаал бидэр гимнастикийгээ одоо сунагаал гэдэг юм уу. Өөрөө нартай яриад тийм юм бодоод миний амьдралд. За нэг үе бол байсан. Нэг үе ягаад гэвэл их хайхтай чинь нэмээд бидний чинь одоо үсэл суртлын ажилтан гэх тийм байх төр үйл шүү дээ. Хэрвээ одоо форма барихгүй юм бол ч юм уу дэлгэсээс гасна гэж үрдэн. Тэгээ би өглөө гуйдаг, хараадаг бас дүүш мөшөнд ордог байдаг байсан. Тэгээ би бас 10 хэдэн хэд хасаж энэ төр явсан үеүүдэд би тарг марг уудаг, дан таргаар хоолдог энэ төр тийм үеүүд бол байсан.
Тэгэхдээ ер нь амьдралын маань ихэнх хөвшил бол тийм өглөө ихт босдог. Эрт босхтаа бол голцоо юм чийжилдэг, зохиож бодож ярьдаг. Ер нь юу гэдэг юм бэ? Тэр өдрийнхөө хийх ажлаа сэрдэг хүн гэх юм уу та. За нэг онцлог гарсан байсан. Тэ? Дөрөв хөлтэй, дөрвөлжин биетэй, дундаа бат хоёртэй тэр юу вэ гэдэг? Монгол хэл дээс. Монгол хэл дээс. Би хариулчлаа шүү дээ. Би таачлаа шүү дээ. Би онцлог таацсан шүү дээ. Онцлогоос нь шагналаа авчиж ярина. Яг хоо энэ бодло говь нутагт гарсан би энэ дунд говь юм уу дорно говьд гарсан юм шиг байна. Манай томилтоор явсан улсууд л ирээд одоо үндэсний олон нийтийн телевиз болсон цагаас хойш үндэсний телевиз болсноос хойш зурглаач хийлээ дээ. Тэр үед бидний үрч Монгол телевиз гэж байх үед гэрэлтүүлэгч байсан брэндэ маань ирээд чамд нэг шинэ тухай хэсэг гарчиж таалхыг солиогоод миний тухай хэсэг гараад тахт яа гэсэн бүгүү. Тэсн наадах чинь. Наа чи нэг үг нь хаягдчихад байгаа юм. Дөрвөн хөлтэй дөрвөлжин биштэй дээрээ хоёр чигтэй дундаа бат байстай гэж. Тэгэхээр телевизийн темп гэдэг телевизөр туулаа нэг чиг шиг хоёр том антиптэй байсан. Тийм үү. Тэгээд хариулт нь Монгол телевиз гэж гардаг. За нэгдүгээр энэ бол яг юу ер нь тийм гарах юм нь тухайн үед ганцхан телевизэр байсан тийм ээ. Монгол телевиз гээд одоогийнх шиг ингээд сувагсэл юм биш. Хоёрдугаар нь нэг хэсэг бат байх нь ёстой. Телевизийн эхлэл нэгтэл гараад төгсгөл баяртай гэж гардаг юм тийм байсан. А гуравдугаар нь яг юу ер нь бүсгүүчүүд хөвгүүд дуучиндагтай манай дээрээ аск гэдэг юм уу те сүүлд бол одоо шүтэн гэдэг энэ нэвтрүүлгүүдээр бол бүгдийнх нь үзэгчдийн сэтгэлд бол дэндүүх дотн хүрсэн одоо юу гэдэг хайр талах нь хүлээсэн тийм энэ одоо үнсэн шилтгэн а нөгөөх нь бол энэ батори яс өөр хүн байдг юм бах та болиосыг залхсан болсон шилтгэ байж магадгүй тийм ээ тийм учраас олон талаас нь ойлгох а зүгээр ахыхын хувьд бол энэ бол бахархал миний бахархал надаас саний сурвалжлагч нар олон асууж ирсэн энэ онцгоны тухай онцгоч гэж асууж ирсэн энэ хойч гэж асууж ирсэн юу ч байсан хамаа байхгүй яг л өөрийнхөө үеийн одоо телевизийн уран бүтээлч телевизийн хөтлөгч нэвтрүүлэгчдийн дотроос би бол ард түмний дунд яригдах ямар нэгэн онцгоч вэ онгойч вэ домогч вэ гэдэг зүйлтэй үлдсэн хүн тэнийс цааш яг л дэндөх би юм агцсан болох байх уу. Монголын үндэсний олон нийтийн телевизэд ажиллаа 40 жил өнгөрлөө. Тэ энэ хугацаанд та өөрийн гэсэн ийм байр суурь өөрийн гэсэн орон зайг бий болгоод одоо хэдийнэ бол амжсан. Тэгэхээр анх ер нь телевизийн хаалгаар тэ телевизийн басхийг ямар шалгуурууд тавж орж ив. Тэр үед анх орж ихэд ямар нэгэн бодол мөрөөдөл тээжлээсэн бахта бодол. Өнөөдөр тэр мөрөөдөлтэй нь биелсэн байна уу? Биеллээ атсан байна уу? Их сонь тохиолдлоор телевизтэй холбогдсон шүү дээ. 1968 оны намар би дөнгөж оюутан болсон. Би чинь 65-нд 10 дугаар ангид төгсөөд Сохны Дусан Сэргэлийн Боловсруулалт комбинат 3 жил ажиллаад тэгээд 67-нд багшинд хэддэрсэн шүү дээ. Тэгээд 68 онд чинь нэгдүгээр курс байхгүй. Нэгдүгээр курсын намар нийслэлийн тэргүүний залуучуудын ажилчин залуучуудын уулзалт үчлэг гэж одоо энэ Свис байгаа тэр үед бол барилгачдын саялын ордон гэсэн тэнд нэг том үчлэг болсон. Тэгээд тэрийг тухайн үеийн эвлийн төв хороо, хотын эвлийн хороо, манай сургуулийн намын хороо эвлийн хороонд дүүрэг өгөөд тэгэл одоо кино драмын ангийн Батбаяр гэдэг хүн төгтлөхөд тийм ховь тавилан таарч төгсгөлсөн. Ерөнхийдөө бол бас хөтлөгчийн суурь тавигдсан. Яг л завхны тосон сэнгэл булнайн сурэж болох гэж байсан. Одоо энэ баян хөшөнд амьдарч байгаа миний багш жигжиж өг гэж анхны уран сайхан жигт багшилсан юм шиг. Энэ багш хөтлөгч гэж юу байх хэвээр юм? Хөтлөгч гэж хэнийг хэлэх хэвээр юм? Одоо бол зарлагч гэж хэнийг хэлээд байгаа юм? Зарлагчаас хөтлөгчийг яаж салах хэвээр юм гэдгийг миний уран сайхан жигт байхад надад тавьчихсан. Бодоо 10 сайхан ч байсан, уран сайхан ч байсан үе гэдэг чинь 10 төгсөн дөнгө 18, 19 төл байсан үе юм шүү дээ. Тэр хүүхэд ахгүй цагт мэн. Тухайлах юм бол Монгол улсын ардын жүжигчин төрийн шагналт намсрын жин хөгжим яруунаа гэж Бадрагийн шүлэг халуун гэлгэн нутаг уран сайхан жигжицэн дуулна. Энэ бол Батбаярын зарлагч. Би чамар ийм зарлагч хийлгэх гээгүй. Чи бод хамар сэнгэнэм сэргэх таа нхмүүлийн үнээр хасар элбэн таалах талын намуу салхи өвгд дээдсэн юм ярьсан амьдралын алтан зам өнөөгийн бидний үеийн халуун гэлгэн нутаг намсрын жин хөгжим Бадрагийн шүлэг халуун гэлгэн нутаг уран сайхан жигжицэн дуулна гэд өрхөд усад алгад шин. Яг л чинь шүлгээр холбогдсон тэр дууны утга санаа бүх юм тэр үзэгчдийн зүрх сэтгэл илүү өргөн хүрээд хүрэгцсэн учраас энийг хөтлөх гэж ингээм ийм юмнууд бол гарцсан байсан. Тэм учраас би бол ерөөсөө маш олон үйлчлэг концертыг бол ийм маягаар холбоос ийгэд хөтлөө.
сурцсан энэ үед энэ үчлэг таардаг. Тэгээ хөтөссөн. Одоо тэг шүлгэнүүдтэй холбоотгоро холбоор одоо ч юм бэлэн зэрэг хөтө урсгаал. Мөнгөл юм хөтлсөн. Тэгээ тийч 25 төгрөг өгдөг байхгүй юу? А гэрээс хол оюутны байранд байгаа оюутан 25 төгрөг гэдэг чи одоо мундаг юм шүү дээ. Тэрнийг авахснаатай нэг болон цогцсон. Яг нэг өдөөний хүүхдийн шинч нар хэвээрээ бас л дуурдгүй яадаг бол гэж. Тэгээ нэг суугаа ярьж исэн чинь бэ чамд нэг хэдин шүлэг өгүүл чи хэдид чэжлэр нас шалгуулах гэхгүй юу. Тэгээ үнэндээ бэ тэгж өнгөрсөн барьсан чим баахгүй зүгээр бодож байгаа хэдин шүлэг гэсэн 6 шүлэг гэсэн. Ер нь ингээ бичлэгийн хэмжээ ямар байгаа болсон. За бичгийн машинаа зарим нэг 21 мөрөөр машинцсан байгаа бох зарим нэг за ер нь 10-аас доош бол байхгүй 10-аас дээш л байгаа. Хийв ингээ бодохгүй тэгснэ. Үгүй их та завтай бол 2 цагийн дараа ирэх шалгахчихгүй өгчихгүй юу. Тэгсэн чинь өө бодооч бодооч гэхээ сахлан бодно гэхчээр бас овоо овоо гэхэрэг өнгөрдөг ирэх байх нь. Тэгвэл би ч бас маргааш шалгая. Хаан орж ирсэн гэн. Би Монголын радиогийн 1-р студиэд орж ирж байна багш гэсэн чи. Энэ байхгүй юу. Яг манай кинотрам ангийн одоо нураачлаа да улсын филармоний хуучин байсан юм. Башинд байсан юм. Нөгөө чөлөөтэй чөлөөг ахмадуудын хороо мороо. Тэгэл нөгөө шүлгээ мартцсан. Чэжлэгэн жижилсэн гэхдээ мартцсан. Тэгсэн чинь манай ангийнхан өч хамтаа хүн уулзах гэдэг лээс эрдэнэ ах ятсан. Тэгэл тэнд намаа уншуулж үзэл радио руу ороод радио дээр уншаад найруулагч нь хүлээн зөвшөөрөөд тэнд итгэвчэн болоод Монголын радиогийн хаалгаар анх алхаад дараагаар нь 68 оны 12 дугаар сард нэг тим телевизийн кинодрам ангийн Батбаяр гэж хүүхэд байна. Маш түрүүн хугацаанд чэжлэгдэг тэгц сайтай уншил сайтай юм хүүхэд байна гэсэн тим яриа ингл нөгөө уран бүтээлчдийн дунд яригдаал. Тэгээд 68 оны 12-аас санаж байна. Яв холонгоо уран бүтээлийнхэн үчилгээр би хаан төрөвийг уншаад телевизэнтэй танил бол. Тэгэл тэрнээс хойш ерөөсөө телевизийн яруу найргийн нэвтрүүлэг зохиом, радиогийн яруу найргийн нэвтрүүлэг зохиом. Тэгтээ би хэзээ ч телевизийн ажилтан уран бүтээлч болно гэж бодож байгаагүй. Би телевизийн дэлгэсэнд ажиллаад тийм юм төрнө гэж бодож байгаагүй. Ерөнхийдөө нэг тийм хөдөө амьтаа байсан хүүхд учраас Ерэн яг л 66-68 онд бол бас яг тэгж хатуу шийдэг байсан. 3 дугаар курс төгсөөд курсын хаачлаг ванган машин тожиж жолооч хийчихэл би Баян хонгор завхан хоёрын аль нэгний чаатард очиж ажиллана. Нариулагчийн хаачлаг энэ би 10 жил хөдлөхгүй тэнд ажиллана гэсэн. Тийм л зоригтой байсан. Би бол хөөгдчихсэн уу? Би радио шоухаа зөвлөгөн дээр хөөгдчихсэн шүү дээ. Тэгэхээр телевизийн хөтлөлт, тэ радиогийн уншлага одоо тайзны хөтлөлт гээд бүгдээрээ өөр өөр юм өнг айстай байдаг шүү дээ. Та энэ горыг яаж ингэж хослуулад? Өөр. Их өөр. Бүр газар тэнгэр шиг өөр. Усаагаар хоёр шиг өөр. Үнэхээр радио телевизийн хөтлөгч болыг бол наадахч өчрөг л олж авах хэрэгтэй юм байна. Наадахч өчрөг л олж авах хэрэгтэй юм байна. Энийг уншаад ингэчих юм бол чи сайн хөтлөг сайн нэвтрүүлэгч болох гэсэн теорем байдгүй. Би бол хөөгдчихсэн уу? Би радио шоухаа зөвлөгөн дээр хөөгдчихсэн шүү дээ. Гар чи зайл яв. Тэр театр доч. Тэр театрынхаа тэр 20-30 дугаар ирээд нь суусан тэр улсуудад үгээ өргөх гэж хашгирч чи. Монголын ард түмэн чамаар загнуулахгүй. Монголын ард түмнийг чи загнах хэрэг байхгүй чамд. Монголын ард түмэн чиний хашгиралтаас бол радиогоо сонсч чадхаа байл яв гар манай хаалга тэр бай. Зөндөө хөгдчихсэн. Яриа байхгүй би театр уншилт та. Яриа байхгүй би жүжигчний уран чадвар заалгасан юм хүн. Миний багш бол ер нь Монголын радиогийн түүхэнд олон алдартай нэвтрүүлэгч нь гарснаас миний хувьд бол хамгийн хүндлэж бишиж явдаг юм бол зүйн дөрж гоо. Хүний хувьд яа ардын илч дөлгөөнд мундаг радио зохиомжуудыг уншсан уран сайхны болон улс төрийн нэвтрүүлгийн уншилтын хэмжээнд бол үнэхээр хүнч үрдэхгүй Балжир гэж ууган соёлын гаястгалтын нэмэгтэй нэвтрүүлэгч байна. Дараа нь миний багш Гунга. Гунга багшлуу тэгээд шавьяга тэгээд загнуулаад байхад зогсч ин л байдаг. Тэгэр миний тэр загнуулаад идэх нь учир юу гэвэл радиогийн уншилт гэж юу юм, телевизийн уншилт гэж юу юм, радиогийн нэвтрүүлэгч гэж хин юм, телевизийн нэвтрүүлэгч гэж хин юм миний учирыг олоог бол байхгүй юу. Аа би хөтлөгч байна. Текст аваад л тэгвэл би хөтлөө л өгнө. Зүгээр л анхлаад орсны дараа л базар оноо сайн очиж сайхан хөтлөгч байна. Мундаг байна гэдэг хүн амтэн өнгөрөөж явах тэрийг дагаад өнгөрчл явсан болохоос биш. Би ингэж ажиллах ёстой гэсэн тэр ухаарлыг олж авчихдаг байсан уу юу. Тэгээ нэг өдөр их олон удаагийн шуурхай дээр хөөгдөхөд тэгсэн үү багш маань сүлдийн шавьяг өрөвчсөн үү тэгээ нэг носонгож уусан юм уучлах гал яваад байдаг. Тэгсэн чинь нэгдүгээр студи үүдэн дээр л хаалга онгойлгоод өөрөө орчоод би араас нь дараа дөрөхсөн цаанаа байж чи.
Тэгээ бас тгсэн чи. За ороод ороод ирсэн. Бас галхангууд зогссон. Хаан орж ирсэн гэн. Би Монголын радиогийн 1-р студиэд орж ирж байна багш яа гэсэн чи. Энэ байхгүй юу? Нэг дээр нэмэх нэг тэнцүү хоёр бол байхгүй шүү дээ. Хөтлөгч өрөмтэй, төвлөрсөн өрөмтэй байх. Чи өөрөө өөргөө л боловсруулах хэрэгтэй. Алдаач нь. Алдаач нь энэ. Машаа яв. За энэ суугаад чи. Суулаа зүгээр шүү. Олон дээр хөвсөндөө сууж та. Хаан сууж ин чи гэсэн. Би радиогийн студиэд сууж шүү дээ. Энэ. Ачанаш өрөд. Энэ ширээний дэгд очиод. Энд суу гэж ширээнд суусан. Ширээн дээр байгаа суу. Энэ юу гэсэн? Микрофон гэсэн. Ноо энэ чинь шүү дээ. Чинь гол алдаач энэ. Чи орж ирэхээс өмнө юу боддог? Базар. Би Монголын радиогийн 1-р студиэд орж ирсэн. Мундаг том хүн байгаа үс. Ороод ирсэн. Одоо би микрофоноор ард өмнө үгүүлэн гэж байгаа бас. Хуцваа гэдэг юм биш. Чи энэ хаалгаар орж ирсэн л бол эх орныхоо 500 мянган хавтгайд үл шиг гэдэг зөксөж байна гэсэн. Чи би чамаг энэ суулгалаа шүү. Чи сайхан эх орныхоо 500 мянган хавтгайд үл шиг гэдэгээр суудсан. Энэ микрофон чинь хин юм? Сая ард түмэн чинь баг. Чиний нутаг дээр суудсан ард түмэн чамаг тойрцсан багт хай чи юм уу гэд хашгараад ах уу да. Бодлоо бодлоо яа. Энэ л байхгүй юу? Радио бол хүний чихэндээ ятгадаг юм шүү. Ятгаж ирдэг. Хүнийг сэтгэлж ухааруулж ирдэг. Телевизийн дэлгэснэр хүмүүс улаан нүрээр ууцж ирдэг шүү. Энийг л ялга. Тэгэхэр чи хашгирах үгүй юу? Тэр л бодчих. Тэгэл эндээс л одоо ялгаа заг нь гарч ирсэн. Яг нь ерөнхийдөө бол хүний амьдралын тийм мартагш олон өдрүүд байдаг. Ялангуяа би скватрийн талбай дээр баяр наадмын эхлэлийн трансляцийн өмнөх хэсэг бол миний амьдралын хамгийн мартагчгүй. Тэр манай инженерийн техникд гэсэн 10 9 8 7 6 5 4 3 2 1 яг эфир анхаараа Монгол улсын нийслэл Улаанбаатараас ярьж үзүүлж байна. Монголын радио телевизийн явуулын станц Эвижинжин скватрийн талбайд байрлаж байна. Энэ бол их өргөгдсөн хэмжээнд гоё одоо амжилт байна. Арай бол эрхэм үзэгч та бүхний хэлнэрийн амгалан ялтгаж цаг үеийн явдал мэдээлэл өгтлөө эхлэж байна. Энэ бол эсвэл сайн байцгаанд өрхөм үзэгчтэй Монгол телевиз энэ нэрийн хөтөлбөр эхэллээ. Та бүхэн хөтөлбөрийн хандлагыг танилцуулъя. Нөгөө яриа гэдэг чинь. А гэтэл радио дээр өглөө гарахад бол анхаараарэ бүгд наримтх Монгол ард улсын нийслэл Улаанбаатараас ярьж байна. Тэгэл төрөнд бол явж. Тэгээ энэ чинь шал өөр өөр баг. Нөгөөт нь урай алдуудаас сонсгосон, нөгөөт нь харж ирсэн. А нөгөөт нь бүх ард түмний баяр наадмын чиглэл авайдсан. Энэ бүх юмнуудыг сэтгэж чадаж байж, энэ бүх юмнуудыг сэтгэлдээ хуримтлуулж чадаж байж, тэгэд өөрийнхөө зүрх сэтгэл оюугаа өгч байж. За нэг муухан шиг ах шиг явна да. За тань маш их баярлалаа. Яг одоо телевизээ үзээс байгаа одоо сэтгүүлчээр сурдаг, тэ сэтгүүлчийн мэрэгчлэр сурдаг ийм хүүхдүүд маань бас телевизээ үзээ сууж иж магадгүй. Яавал тань шиг ийм мундаг нэвтрүүлэгч болох вэ, тэ? Нэвтрүүлэгч хүнд тавигдах шаардлага, за мөн мундаг сайн нэвтрүүлэгч болоход юуг анхаарат хамгийн түрүүнд ямар мэрэгчлэгийг ингээд эзэмших хэрэгтэй гэдэг юм байна. Энэ тентгийн дамжаанд битгий яваа. Монгол хэлний хамгийн хэцүү юм чинь хамжийн шүргэх гийгүүлэгчүүдийг маш зөв дуудлагатай тодорхой хэлэхэд байдаг байхгүй юу? Зэ, чэ, ш, ис. Тэмэ шоу гэдэг эсгэрдэг. Гэтэл энэнийг зөв хэлэх тасгалыг ирээл мөнгнаар яваа төрөөд байдаг. Би өөр Монголын одон телевизийнхэнтэй уулзаад тэр тухай ярьж исэн чи гинтхэн яваа холонгой шүлэгддэг гэж байгаа байхгүй юу? Саст цагаан уулсыг эцэг нэгтэн төрлөө би. Сан хүүрэг савсаж үүлс ороо хоригд. Засын ширхэг зарцаж мөс болох халилд. Царига хүйтэн өвөл сарлагийн бухтажсан саст цагаан уулсыг эцэг нэгтэн төрлөө би. Энд чи нөгөө монголыг чи хэлэхэд хэцүү бүх гүйлгчүүд. Дээн шүлгээр тасгал хий. 40 жилийн хугацаанд маш олон хүмүүстэй хамтарч ажилласан баг. Энэ дундаас та заа энэ хүнтэй л би нэг алтан партнер болоод нэг хамтарч ажилласан шүү гэд хэлэх юм хүн байна вэ? Уран бүтээлийн ажил дээр шүү дээ. Нэг хүн байдгүй. Зүгээр гарсан тухай ярих юм бол багаар л ярина. Аа манай зурглаач ажиллаж байгаа бурхан болчлоо Цэдэн Норв гэж маш олон сайхан дууны зохиомжуудыг хийдэг. Тэр надад эснараа бичүүлдэг, зөвлөгөө авдаг, хамтарч хийдэг. Тэр битрийн бүрдүүлсэн баг бол маш их гарсан байна. Дууны найруулагч Гүндэг Маа гэж үлээсэн ихэнх бүрхэн болчлоо. Гэр хоол нэвтрүүлгүүд одоо
хамгийн анх бид 1979 оны 5 дугаар сард нэгдэлж хөдөлгөөн ясны 20 жилийн ойгоор Монголын хөдөө шүүн сэдвүүдтэй бүх киноны баатуудыг нэвтрүүлэх гэж анх удаа дэлгэцэн тэрийг гаргаж ирлээ. Тэнд одоо Морьтой Чулуусгийн Гончиг Янжмаа хоёр киноноос хойш анх удаа уулзлаа гэж уулзж ирлээ. Ингэж өөрөөр хэлэх юм бол нэг хүн биш, хоёр хүн биш, гурван хүн биш. Бүхэл бүтэн баг яг одоо гарч сэтгэснээр нэлжиж тэгтээ ямар нэвтрүүлэгдэг, ямар баг гарсан гэдэг бас өөр шүү дээ, тийм үү? Улс төрийн нэвтрүүлэгт гарч суулсууж байж, уран сайхны нэвтрүүлэгт гарч суулсууж, уран сайхны нэвтрүүлэгт дотор яруу найргийн нэвтрүүлэгт гарсан, дууны нэвтрүүлэгт гарсан, зохиомжид гарсан, хөгжим, бүжигт ингээд бүр салаалаад явчихна. Барилгын салбар төр илүү ажилтдаг гарсан баг байж гэн, тийм үү? Манай хөвгүүд, бүсгүйчүүд нэвтрүүлгийн баг үлх солигддаг байсан. Ягаад гэвэл тэднийш орох тэмцээнүүд нь янз янзын байдаг учраас баг. Найруулагч нар чинь эцсийн эснийг л хоёр л юмруу тэмүүлдэг шүү дээ. Нэг нь зураглаач. Манай одоо ерөнхий зураглаач хэн байхгүй гэдэг. А тэгээд тэнд дотроо бол одоо хондоо жишээлх юм бол манай үндэсний олон нийтийн төлөөс Монголд үйл бидний үеийнхаар бол ерөөсөө маш их цэдэн оруулах гэдэг хэлсэн шүү дээ. Энэ хоёрыг л авсан бол одоо миний нэвтрүүлэг сайн байна. Дараагаар хөтлөгч ярьт. Хэн манай нэвтрүүлгийг хөтлөх вэ? За тэнд нэг нэг үнэл Батбаяр яанд хоёр л яригддаг байсан. Сүүлрүүгээ Батбаяр Батбаярыг л авах юм бол тэрнийг редактор учраас ирээд болсон болоогүй юм надаа авцрын ярин тэгээд тэрийг би заримын засан заримын нөлөөс шууд яриулаад ороод хөтлчихдэг тийм болохоор зовлон баг байсан. Ер нь уран бүтээлч улсуудын нэг их айхтар чиг барих чиг бол бие биендээ зовлон тарихгүй байх гэдэг. Аа би хөтлөгч байна текст аваад л тэгвэл би хөтлөөл үгэн биш шүү дээ. Энд камер явах гэхэд кабель тэглэжлээ очил аваад өгчл байх гэдэг. Би энэ уран бүтээлийн ажилд юугаараа тус болох вэ гэж бодож орно ухаас биш. А, сайн уу дяса. Бэлдэн гэрэлмэрч юм байли юм уу? Би хөтлөн шүү дээ. Мэдээгүй ма та нара. Тэгэж таваад дэр. Ингээл ирэх юм бол нөгөө багц салаа явчих шүү дээ. Үгүй шүү дээ. Миний ажил, эдний минь ажил, эдний минь ажил. Миний ажил. Миний ажил сайн байх юм бол эдний минь бүх юм сайн болоо явчих. Тийм. Ер нь дэр яг эцсийн сэтгэлгсэн дэр хөтлөгч. Хөтлөгч л үнэхээр мэдээл, үнэхээр сэтгэлээс үнэхээр аргад аваад явчихдаг хөтлөл. Бодлиал усан татал нөгөөтүүлэгэ нэрвтүүлэл байн баг стоп аль дүүбл дахиад яасан бэ чи ингэж хийсэн нэвтүүлгүүр яг харагддгийг мэдэгддгийг. Тэгм учраас уран бүтээлч хүн хамгийн түрүүнд хүн бол хүн байх хэвээр. Хоёрдугаар тэр чи телевизийн ялангуяа телевиз уран бүтээл сонгож авсан чи уран бүтээлч хүн байх хэвээр. Бидний Закатрын уншилт гэж ярьдаг тийм ээ. Одоо найруул хөргөн тэр уншилт бол Бямбата хуваарлагд бол Бямбагаас айдаг. Бямба бол гайхамшигтай шүү дээ. Нэг сайх ихлэл явах юм бол тэгээд тийм юм ихлүүлэхдээ би Бямбагаар ихлүүлнэ өөрөө дагаж юм. За тайзан дээр гараад хөтлөхөд бол Бямба надаас айн шүү дээ. Тэгээд нэг жаахан ээр нь мөрн би муухан харна тэгээд хормын чичирнэ. За танд маш их баярлалаа. Энэ өглөөг шинэлхээ телевизийн зуны өглөө хөтөлбөрийн үзэгчтэй мань огцонд маш их баярлалаа. Тэгээд таны цааш ажил хөдөлмөрт тань өндөр амжилт хүсье. Гэр бүлд нь сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа тав хүнд өнөө өглөөний нэвтрүүлгийн зочноор өрсөнд баярлалаа. Яг баахан тийм ажил амьдралын номын юм ярьчих шиг боллоо. Миний эх орны хамгийн сайхан, хамгийн аз жаргалтай, хамгийн өнгөлөг үе өглөөгөө байдаг. Эх орныхон өглөө гэдэг гад миний ард мөн өнгөлөг гэдэг аз жаргалтай сайн сайхан байдаг. Гэхдээ ер нь уран бүтээлч хүн зохиолч байж, үжигчч байж, том том уран бүтээлч байж, шин залууч байж нэгэн зүйлийг мартаж болохгүй. Энэ аз жаргалтай амьдрал дотор хүний амьдралын зовлон хамт явдаг. Тийм учраас би энэ өглөө зовлон гэж давж гарч бэрхшээлийг давд болж байгаа. Тэр бүх хүмүүст ирж байгаа өдр бүхэн чинь яг өглөөний маш их тунгалаг байх нь өрөөлөх гэж байна. Тавхан дөрөв мөртэй амжилттай хүсье. Телевизэн залуучууд тайртай ягаад гэвэл бидний араас гарч ирсэн. Тийм. Тийм учраас хайртай бүгдэд нь. За тэгээд асууж ярих юм байвал битгэмтгүй ярина ярина. За баярла одоо байли. За танд маш их баярлалаа. Үзэгч та бүхэндээ энэ өглөө Монгол улсын соёлын гавья цэцгэлтэн Бат хоёргаг олзууллаа. Зуны өглөөг шинэлхий телевизд огцсон үзэгч та бүхэндээ баярлалаа. Бидний бэлтгэсэн хөтөлбөр та бүхэн таалагцсан гэдэгт итгэлтэй байна. Маргааш өглөө 7 цаг 35 минутаас эргээд болцъё. Баяр та.